За өнөөдрийн бичлэг дээр амьдрах шинжлэх ухааны номыг сонгож авсан. Амьдрах, унтах, ажиллах, хооллох, амрах, хайрлах, хөдлөх шинжлэх ухаан гэдэг номын гол санаа бол бидний өдөр тутамдаа хийдэг үйлдэл, өглөө босох, шүдээ угаах, хоол идэх, унтах гэх мэтчлэнгээр ингээд бидний өдөр тутамдаа хийдэг эдгээр зүйлсүүдийг хизээ, хаана, яаж хийвэл ер нь хамгийн үр бүтээмжтэй байх юм бэ гэснээрээ хамгийн бага энерги зарцуулаад хэрхэн хамгийн өндөр бүтээмжтэйгээр эрүүл их аз жаргалтай сэтгэл зүйн хувьд ч гэсэн гоё байх боломжтой юм бэ гэдгийг судалсан ном байгаа. За дэд гарч нь бол өдөр тутмын хөвшлээ эргэн харах 219 шалтгаан гэдэг ном маань өөрөө 219 жижигхэн гарч ихтэй. Тэгээд өнөөдрийн бичлэг дээр бол миний хувьд энэ номыг яг уншиж явах явцдаа хідэн цагт босвол ер нь хамгийн сайн байдیں۔ Босныхоо дараа ер нь ямар үйлдэл хийвэл хамгийн үр бүтээмжтэй байдیں۔ Одоо өндөр ачаалал шаарддаг оюуны ажлыг хідэн цагт хийвэл хамгийн өндөр бүтээмжтэй байх юм бэ гэх мэтчлэнгээр ингээд одоо нэг өдрийн хуваар гаргасан гэх юм уу. За ингээд үндсэн агуулгыг оръё. Хамгийн өндөр үр бүтээмжтэй байх өдрийн цагийн хуваар гэж байгаа. Гэхдээ нэг зүйлийг анхааруулхад одоо том эрдэмтэн судлаачид хүртэл бие биенийхээ санаатаа зөрөлдөж бие биенийхээ санааг няцааж өгөөсгөж идэв шүү дээ. Тэрнтэй адилхан энэ ном дээр гарч байгаа зарим агуулга бол өөр номын агуулгатай бол зөрж байгаа. Тэгэхээр өнөөдрийн ярих энэ цагийн хуваар бол зөвхөн энэ номын агуулга дээр үндэслээд ярих болно. За өглөөс хэрэг хамгийн тохиромжтой цаг бол 6:30-аас 7 цагийн хооронд байдаг. За энээс бүр эрт 6:30-аас эртдээ одоо 4 цаг 5 цагт гэ босох юм бол 4 цагаас өглөөний 6:30-ийн хооронд бол бидний биеийн одоо стрессний дааварч гэж хэлдэг, эрч хүчийн дааварч гэж хэлдэг кортизол гэдэг биднийг сэргээдэг тэр даавар маань үүрийн 4-өөс 6:30-ийн хооронд бол маш бага үед юм байна. Тэгэхээр тэр цагт та сэрэх юм бол унтаа байдалд байх юм байна. Харин 10 гэд эхлэх юм бол нөгөө байгалийн кортизол маань дахиад буураад эхэлдэг учраас дахиад бас унтаа байдалтай сэрнэ. Харин 6:30-аас 7 цагийн хооронд сэрэх юм бол бидний байгалийн нөгөө жинхэнэ сэргээгч кортизол даавар маань өөрөө хамгийн ихээр ялгарч идэв юм байна. Энэ үед сэрэх юм бол та маш гоё сэргэг байх боломжтой юм байна. За тэгээд өглөө 6:30-аас 7 цагийн хооронд сэрсний дараа бидний тархины урд хэсэг бол нэлийн хожуу сэрд юм байна. Шууд өглөө 6:30-д та орноосоо боссон ч гэсэн тархины урд хэсэг маань ерөнхийдөө бүрэн сэрж амжаагүй байдаг. Тархины урд хэсэг гэдэг чинь яг сэтгэн бодох хэсэг шүү дээ, тийм учраас дөнгөж сэрснээс 2-3 цагийн дотор чухал шийдвэрийг бол гаргахгүй байвал зүгээр. Тэгээд тархиныхаа энэ урд хэсгийг хурдан сэрэхийн тулд бол нарны гэрлийг үзүүлэх хэрэгтэй. Бидний биеийг ер нь удирдах байгаа зүйл бол биологийн цаг байдаг. Биологийн цагт хамгийн гол нөлөө үзүүлдэг зүйл бол нарны гэрэл, байгалийн гэрэл байдаг. Тийм учраас тархиныхаа урд хэсгийг хурдан сэрэхийн тулд өглөө босонгуудаа нарны гэрэл үзүүлэх юм бол тархины маань урд хэсэг хурдан сэргэнэ гэсэн үг. За тэгээд 6:30-аас 7 цагийн хооронд сэрснийхаа дараа нэг 2-3 минутын хооронд сунгалт дасгал хийж өгвөл зүгээр юм гинэ. Ингээд шүнжэнгөө унтцсан бие маань өглөө та орноосоо боссон ч гэсэн тархи маань ч гэсэн бие маань ч гэсэн бүрэн сэрж амждаггүй мэн. Тийм учраас сэрэнгүүтээ 2-3 минутын турш сунгалтын дасгал хийх юм бол таны биеийн цусны эргэл сайжрна. Цусны эргэл сайжрна гэдэг чинь бие мах бодлоо чинь бүх хэсэглүүд цусан сайн гүүгээд эхлэх учраас бие мах бодол сэрэх юм байна. За үүний дараа 7 цагаас 7:30-ийн хооронд шингэн зүйл сайн уух хэрэгтэй, ус сайн уух хэрэгтэй. За мөн өглөөний цаг бол заавал уухгүй ч байсан болно гэж хэлээ. Ер нь бол бусад номн дээр өглөөний цаг бол заавал уух хэрэгтэй гэдэг нь шүү дээ. Энэ номн дээр бол тэр өглөөний хоолыг өөртөө өглөөний хоолыг заавал бүр хаан шиг хүртмүрт гэдэг бол тэр зөвхөн маркетингийн сурчилгаа, Америкийн одоо урлаг бүтээгдэхүүнээ заах гэсэн маркетинг сурчилгаа гэж байлээ. Тэгээд өглөөний цаг бол заавал уух шаардлагагүй. Гэхдээ хэрвээ та өглөөний цаг уухаар болох юм бол 7-оос 7:30-ийн хооронд уух хэрэгтэй. Ингэж уухтаа болохоор өөхтөс уураг их агуулсан одоо өндөг, самар, тараг гэх мэтчлийн зүйлсийг өглөө хэрэглүүл зүгээр гэсэн. Харин нүүрс ус ихтэй юм хэрэглэчих юм бол байс хийгээд өлсөөд дахиад хоол хайгаад уннаа. Тийм учраас өглөөний цайнд бол уураг, өөхтөс ихтэй хүнс хэрэглээрэй гэсэн байлээ. За үүний дараа 8 цагаас 10:30-ийн хооронд бол хүний анхаарал төвлөрөл хамгийн өндөр байдаг. Яг энэ үед бол чухал ажлаа амжуулах хэрэгтэй. Гэхдээ энэ цагт амжуулах ажил бол 3-аас 5 ширхэг ажил байхад болно гэж хэлээ. Энээс их байх юм бол нөгөө яг гол ажилдаа гоё өндөр бүтээмж гаргаж чадахгүй учраас 8 цагаас 10:30-ийн энэ цагт та ерөнхийдөө нэг 3 юм уу 5 ажлыг л амжуулна гэж зорилгоо болгол зүгээр гэсэн байлээ. За ингээд өндөр анхаарлын маань цаг нь дуусаад 10:30 болоод эхлэхээр та нэг амралт авбал зүгээр. 10:30-аас 10:45-ын хооронд богино завсарлага аавна. Энэ үедээ алхаж болно, цонхоор хааж болно. Ер нь бол нарны гэрэл гэдэг бол биднийг маш сайн сэргээгч үт юм байна. Тийм учраас энэ нэг 10:30-аас 10:45-ын хооронд та цонхоор хараад ч болтгой нарны гэрлийг авбал зүгээр. Бүр боломжтой бол гадаа гараад алхах зүгээр. За бас кофе уух нь бол энэ цагт 10:30-д уувал зүгээр. Дөнгөж нөгөө сэрэнгүүтээ кофе уудаг хүмүүс байдаг шүү дээ. Тэгсэн чинь дөнгөж сэрэхэд бол угаасаа бид нэр кортизол нөгөө сэргээгч даавар маань ажиллаж идэг учраас дөнгөж сэрэхдээ кофе уулаа гэдээ бол ямар нэгэн тийм одоо өөрчлөлт танд сайн зүйл бол байхгүй. Харин сэрснээс нэг 2-3
цагийн дараа кофе уух нь зүгээр гэсэн байлээ. Энэ номон дээр бол 10:30-аас хойш кофе уух нь. 10:30-аас тэгээд өдрийн 2 цагийн хооронд кофе ууж болно. Өдрийн 2 цагаас хоошоо кофе уух юм бол шөнийн нойрны чанарт нөлөөлнө. 10:30-аас өмнө уух юм бол угаасаа бидний бие дотроосоо өөрөө цэвэр сэргээгдэж байдаг учраас тэрнээс өмнө бол уугаад дэмий гэсэн байна. За ингээд үүний дараа 12 цагаас 12:45-ын хооронд өдрийн хоол идвэл зүгээр. Мэдээж уураг ариунтай хоол идвэл зүгээр. За мөн хүнсний ногоог ариун хэрэглүүл зүгээр тийм ээ. Тэгээ бидний бүгдээрээ мэдж байгаачлан өдрийн хоол идсний дараа бол ерөнхийдөө бол нойр хүрдэг тийм ээ. Тэгсэн чинь одоо ингэж өдрийн нойр энэ ядаргааг дахин сэргээхийн тулд ерөнхийдөө 5 минут ч болтохоо нүдэ анихад ч гэсэн маш өндөр одоо үр дүнтэй байдаг гинэ. Яг өдрийн хоол идсний дараа нойр хүрээд эхлэхэд зүгээр л та бүрэн унтахгүй ч гэсэн 5 минут тасралтгүй нүдэ анчихад таны тархинд гоё амарсан мэдрэмж, тийм амарсан дохио өгөөд та сэргэх боломжтой юм байна. За 5 минут нүдэ анихаас өөр арга гэх юм бол салхинд гарч алхаж болно. За эсвэл одоо 12 цагт өдрийн хоолоо хит их идчих юм бол тэрнээс болоод бас нойр хүрээд байгаа шүү дээ. Тийм учраас 12 цагт бага идэж болно. Гэтэ 12 цагт бага идэхийн тулд та 10 цагт ч юм уу нэг хөнгөө мэдчих юм бол 12 цагт бага идэх боломжтой. Гэтэ хамгийн надад гоё өндөр бүтээмжтэй нь бол энэ 5 минут зүгээр нүдэ аних нь айгүй гоё санагцсан. Тархиач амраач чинь биендээ ч гэсэн амарсан гэсэн мэдрэмжийг өгч байгаа болохоор дахиад ирч хүчтэй ажиллах боломжтой. За тэгээд өдрийн 1:30-аас 3 цагийн хооронд бол хүний тархины төвлөрөл багасч идэг. Төвлөрөл багасч байгаа учраас тэр үедээ чухал ажлаа амжуулах юм бол алдаа гарах магадлал маш өндөр. Тийм болохоор нэг хуралд оролцох ч юм уу, мэйлдээ хариу өгөх ч юм уу тийм хөрхөө хөнгөн тархины ачаалал шаардахгүй ажлыг өдрийн 1:30-аас 3 цагийн хооронд амжуулбал зүгээр. За үүний дараа 3 цагаас 3 цаг 15 минутын хооронд завсарлага авбал зүгээр. Энэ үедээ бол шингэнэ нөхцөл болохоор ус уух хэрэгтэй. За мөн 10 болж өгвөл 15 минут унтах юм бол хамгийн тохиромжтой. Өдөр унтах нь бол маш сайн тархинд маш сайн гэдгийг бас нотолсон шүү дээ тий. Энэ өдөр унтах хамгийн тохиромжтой цаг нь 3 цагаас 3 цаг 15 минутын хооронд байт юм байна. За үүний дараа хамгийн гоё үе 3 цаг 15 минутаас ахуулаад 5 цаг 30 минут хүртэл үдээс хойш 5 цаг 30 минут хүртэх энэ бол одоо 2 дахь бүтээмжийн дээд үе. Миний хувьд бол энэ номыг уншаад бүр хамгийн гол олж авсан зүйл бол энэ цаг байсан. 3 цаг 15 минутаас 5 цаг 30 минутын хооронд бол 2 дахь бүтээмж үе. Нөгөөх нь болохоор өглөө 8-аас 10:30 хооронд анхаарал төвлөрөл дээд зэргээр байдаг. Энэ 2 цагт л хамгийн чухал гол ажлуудаа амжуулах ёстой шүү гэдгийг бас олж авсан гоо шинэ мэдээлэл байсан. За үүний дараа оройны 6 цагаас 7 цагийн хооронд оройн хоолоо иднэ. За доор хаяж багада унтахаас 3 цагийн өмнө оройны хоолыг идэх ёстой гэсэн байлээ. Тэгэхээр оройны хоолыг идчихэд баг зэрэг нэг 10 минут ч юм уу 15 минут ч юм уу алхахнаас үр дүнтэй гэсэн байлээ. За үүний дараа 7:30-аас 21 цагийн хооронд 9 цагийн хооронд бол сэтгэлээ амраах цаг. Оюуныхаа ачааллыг багасгаад өдрийн стресс, алжаал ядаргаагаа тайлах цаг бол оройны 7:30-аас 9 цагийн хооронд байд юм байна. Энэ үед бол сэтгэлээ амраах зорилгоор та гоё ном уншиж болно, зөөлөн хөгжим сонсож болно, эсвэл хүнтэй ярилцаж болох юм. Гэтэ хүнтэй ярилцахдаа чухал асуудлаар биш тий хөнгөн ярилцах. Сэтгэлээ амраах зорилттой учраас таныг стресстүүлэх яриагаа ярьж болохгүй гэсэн үг шүү дээ тий. За мөн энэ 7:30-аас 9 цагийн хооронд бол гэрлээс аль болохоор зайлсхийх хэрэгтэй. Бидний биеийг бол удирдах ямар үед нойр нүрхийн, ямар үед өлсхийн, ямар үед сэргэг байхын гэдэг бидний биеийг удирдах зүйл бол биологийн цаг юм байна. Энэ биологийн цаг хамгийн их нөлөөлдөг зүйл бол байгалийн гэрэл юм байна. Тэгэхээр энэ одоо шөнө унтахтаа бэлтэж байгаа учраас аль болохоор гэрлээс зайлсхийх тий утас муц бол яг нүүрэн дээр нүдлүү гэрэл тусгадаг учраас бидний биологийн цагт бие махбодод маань бол шөнө болоог байна гэсэн мессежийг өгөөд идэг гэдэг. Тийм учраас 7:30-аас хойш бол гэрлээс зайлсхийх нь шөнийн нойрны чанарт нөлөөлөх юм байна. За тэгээд 9-өөс 9:30-ын хооронд бол маргааш та бэлтгэх хэрэгтэй. Бидний одоо анхаарал төвлөрөх оюуны ачаал маань утасны батарейтай зөвлөж ярьдаг шүү дээ тий өглөө дүүрээс сэрдэг хэрнээ шийдвэр гаргах тоолонд багасч идэг. Улаан цамцаа өмсгөө, шар цамцаа өмсгөө гэж бодоход тэр батарей маань багасч идэг гэдэг. Тийм учраас та өглөө гоё нөгөө нэг ирч хүчтэй цагаа чухал ажилдаа зориулахын тулд орой 9 цагаас 9:30-ын хооронд бол маргааштай бэлтгэх хэрэгтэй юм байна. Тэгэхдээ маргааш ямар хувцас өмсөх вэ? За мөн маргааш юу хийх вүлээ гэсэн ерөнхий төлөвлөгөөгөө гаргачвал зүгээр юм байна. За мөн тайвшруулах дасгал хийгээ те амьсгалын дасгалыг хийвэл энэ үед зүгээр эд юм байна. За тэгээд 22 цагаас ахуулаад 22:30-ын хооронд бол унтах хэрэгтэй. Унтахтаа бэлтгэх хэрэгтэй байгаа. За энэ үед бол өрөөг жоохон сэрүүн, харанхуй, чимээгүй болгож өгнө. За тэгээд ер нь бол бүр одоо утсыг бол мэдээж 7 цагаас хойш ашиглаж болохгүй гэж байгаа шүү дээ. Гэхдээ бүр хамгийн чухал бүр хатуу баримтлах ёстой зүйл нь бол орондоо орохоос 30 минутын өмнө бол бүр ортаас уцыг дахиж огт харахгүй байх хэрэгтэй гэсэн байна.
За өнөөдрийн бичлэг дээр амьдрах шинжлэх ухаан гэдэг өдөр тутамдаа ер нь аль цагт ямар үйлчлэл хийвэл хамгийн үр бүтээмжтэй байх юм бэ талаар товчхон танилцууллаа. За энэ ном дээр бол түрүүний хэлсэнчлэн 219 шалтгаан буюу жижиг гарч ихтэй ямар шүдний агаар угаавал зүгээр юм, ямар хүнсний бүтээгдэхүүн хэрэглүүл зүгээр юм бэ гэх мэтчлэнгээр 219 судалгаагаар батлагдсан үнэтэй мэдээллүүдийг авсаргаж өгсөн байлээ. Тэгэхээр энэ ном бол ерөөхдөө ширээний ном болохоор ном юм байлээ. Нэг уншаад угаасаа цээжлэн гэж байхгүй шүү дээ. Тийм учраас хид дахин хараад тэгээд өөрийнхөө угаасаа 219 зуршлаач гэсэн нэг дор засна гэж байхгүй учраас яг дахин хараад өөрийнхөө өдөр тутмын зуршлыг хамгийн үр бүтээмжтэйгээр ингээд нэгээр нь солиод явбал зүгээр юм билээ. Тийм ч учраас номынх нь арт талд нь нэг өдөр нэг бие шинжлэх ухааны 200 гаруй жишээтэй өдөр тутмын зуршлын цаадах шинжлэх ухааныг танин мэдж эрүүл ад жаргалтай бүтээмжтэй аж төрөөрөө гэсэн байна. За тэгээ өнөөдрийн бичлэг дээр гоё сонирхолтой номыг танилцуулаа. Үүний дараагийн бичлэг дээр бол Сүнцийн дайдах хурлаг гэдэг ном байгаа. Тэр дайдах хурлаг гэдэг ном бол бүр 2500 гаруй жилийн өмнө бичигдсэн ч гэсэн одоо хүртэл хүмүүс уншсаар байгаа. Ялангуяа одоо дэлхийн одоо Дональд Трамп ч юм уу, Билл Гейтс ч юм уу, одоо Японы SoftBank-ны захиралч хэн байдаг вүлээ тэр хүмүүс ер нь бол тэр номыг заавал уншаарай гэсэн санал болгосон тийм онц сонирхолтой ном байгаа. Тэгээд тэр дайдах хурлаг номыг дараагийн бичлэг дээр оруулах болно.